2 3 2 2. Эгчээ, сайн байна уу? Шинэ оны мэнд. Баярлалаа. Одоо ямар вэ? Гоё. Гоё на? Аа, good good. Өнөөдөр аягүй хүйтэн, харин сэтгэл нь халуун байна. Харин бараг 0 гарч байгаа шүү дээ. Оо. Өнөөдрийн Эх хүнээс болоо. За, сайн байцгаана уу? 12 сар бол юу билээ? Шинэ жилийн баяр шүү дээ. Би 8 жил гарan Монголд амьдраад хэдэн удаа шинэ жилд орж ирсэн. Харин тийм их биш. Хэдэн удаа л даа. 4 5 удаа ч юм уу. Миний ажиллаж байсан байгууллагын юм уу, миний холбоотой хүмүүстэй ч юм уу, тийм шинэ жилийн баярыг тэмдэглэдэг байсан. 2025 оны шинэ жилийн баяр бол очихгүй байх аа гэж бодож ирсэн байхгүй юу. Харин би энэ удаа манай найзны компани шинэ жилийн баярт очиж амжсан. Энэ удаагийн шинэ жил аягүй гоё болов биш үү? Би өөрөө орох болоод тэгээд өнөөдөр шинэ жилийн баярын талаар жоохон миний сэтгэл санааг жоохон хуваалцахыг хүсэж байгаа. Чүү! Let it snow, let it snow. Уг нь би гоё шинэ жилийн баяр тэмдэглэхээр сайхан дуу дуулъя гэж шийдсэн байхгүй юу. Тэгээд нэг дуу бэлдэж эхэлсэн. Юм чинь сайн цээжлэж чадаагүй юм чинь ямар ч гэсэн дуулъя гэж бодоод дасгал хийлээ. Йоо, яахо нэрээ яахо цэцлэг штэ. Уншсан ч болно штэ, тэ? Аа, yeah. Я а а бид Монгол Солонгост бас угаасаа шинэ жилийн баяр байгаа л даа. 송년회 буюу 막년회 гэж ярьдаг байхгүй юу? Ойрдоо 송년회 гэж хэлдэг. 송년회 гэдэг нь 송 явуулах, 년, он, 회 уулзалт ч юм уу. Тийм. Тийм утгатай. Харин 망년회 гэж бас аягүй хэлдэг байсан. 망 гэвэл мартах байхгүй юу? Оныг мартах уулзалт гэдэг тийм жоохон сонин тийм үг байсан. Харин жоохон муухай утгатай болохоор 송년회 гэх болоо. Одоо ганган залуу. Өнөөдөр ямар вэ? Гоё гоё. Гоё на. Гоё. Монголд ирээд Солонгосын шинэ жилийн баяртай харьцуулаад үзээд бодсон зүйл хамгийн гол нь вау. Монголчууд нь ер нь ганган. Аягүй ганган. Ганган болдог. Гайхалтай, гайхалтай. Бүх хүмүүс үзэсгэлэнтэй, ганган, гоё. Тэгээд шал өөр хүмүүс болдог зарим нь. Оо. Аа, ганган байна. Хоёр дахь нь бөөнөрөө тэмдэглэх. Солонгост 송년회 гэдэг нь заал түрээслээд тийм гоё парти шиг наадгүй юм шиг санагдах юм. Тэгээ зүгээр мах шардаг газар очоод тэгээ зүгээр сожу уунгаа, кола уунгаа тийм тэмдэглэдэг юм шиг санагддаг. Өөр хүмүүс сайн мэдэхгүй л дээ. Миний хувьд тийм байсан байхгүй юу? Удаан хугацаа уулзаагүй хүмүүстэй сайн уулздаг сар бол 12 дугаар сар. Солонгост бас тийм шүү. Тэгээд Солонгос Монгол адилхан зүйл нь ямар ч гэсэн сайхан цагийг хамтдаа өнгөрүүлдэг. Би ч бас энэ удаагийн шинэ жилд очоод аягүй сайхан талархсан байхгүй юу? Оо, би дахиад очмоор санагдаад байгаа. <laughs> Дараа нь ямар болох вэ гэж. Гоё байгаасай гэж найдаж байна. Аа, за, окей.